Левит 17 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мосед айлдан Арон болон түүний хүүгүүд Израилийн бүх хүүгүүдтэй ярин тэдэнд ийм хэлэгтэн. Эзний тушаан айлцсан энэ болоо. Израилийн гэрийнхнээс аливаа хүн хуарангийн дотор эсвэл хуарангийн гадна өвхөр эсвэл хурах эсвэл ямаа нядлах аваас эзний асрын өмнө эзэнд өргөл болгон өргөхөөр түүнийг хурлын майхны үдэнд авчраагүй бол тэр хүн цусны буруутан хэмээн тооцогдно. Тэр хүн цус урсгсан учраас өөрийн ард түмний дундаас таслагдах ёстой. Үүний учир шалтгаан нь гэвэл Израилийн хүүгүүд хээр талд өргөж байсан төрлүүдээ авчрахын тулд буюу тэдгээрийгээ тэд эзэнд хурлын майхны үүдэнд тахилчид авчран эзэнд эвийн тахилын өргөлүүд болгон өргөхийн тулд болоо. Тахилч цусыг нь хурлын майхны үүдэнд эзний тахилын ширээн дээр цацсан өөхийг нь эзэнд тайвшруулах тааламж түнэр болгон шатаан уугуулах ёстой. Тэд өөрсдийн садралсан ямаан шүтэнүүдэд цаашид тахилаа өргөх ёсгүй. Энэ нь тэдэнд үеийн үед улиран үргэлжлэх тогтоол болох юм. Тэгээд чи тэдэнд ийм хэл Израилийн гэрийнхнээс эсвэл тэдний дунд түр сууж буй гадаадынхнаас аливаа хүн нь шатаал тахил эсвэл өргөлийг өргөхдөө түүнийг хурлын майхны үүдэнд эзэнд өргөхөөр авчрахгүй бол тэр хүн ард олноос таслагдана. Израилийн гэрийнхнээс эсвэл тэдний дунд түр сууж буй гадаадынхнаас аливаа хүн цус идэх аваас цус иддэг тэр хүний эсрэг би өөрийн нүрийг хандуулан түүнийг ард олонныхын дундаас таслах болно. Учир нь махан биеийн амин цуснд байдаг бөгөөд түүнийг би та нарт өөрсдийн чинь амийн төлөө эвлэрүүлэх тахилын ширээн дээр хийхээр өгсөн юм. Учир нь цус бол амийн төлөө эвлэрүүлэх хийдэг юм. Тиймийн тул би Израилийн хүүгүүд та нарын дотроос нэг ч хүн цус идэж болохгүй. Та нарын дунд түр сууж буй аливаа гадаадын хүн цус идэж болохгүй хэмээн альзан. Тиймээс Израилийн хүүгүүдээс эсвэл тэдний дунд түр сууж буй гадаадынхнаас аливаа хүн нь идэж болох амьтан буюу шувууг агнсан тохиолдолд түүнийхээ цусыг асхан шороогоор дарах ёстой. Учир нь бүх махан биеийн амийн хувьд гэвэл түүний цус нь амьтайгаа хамт байдаг. Тийм учраас би Израилийн хүүгүүдэд бүх махан биеийн амин түүний цус учраас та нар аливаа махан биеийн цусыг идэх ёсгүй. Үүнийг эзэн хэн боловч таслагдана хэмээн альзан. Үгсэн амьтан эсвэл тасчуулсан сэгийг эзэн аливаа хүн нь нутгийн уугуул хүнч бай, гадаадын хүнч бай, өөрийн хувцсыг угаан бие усанд булхах бөгөөд өдөж болтод бодорцсон байж байгаа дараа нь цэвэр болно. Хэрв тэр хүн хувцаа угаагаагүй эсвэл бие усанд булхаагүй байх булхаагүй аваас тэр нь өөрийн хэм бурууг үүрнэ гэлээ. Левит 18 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мосед айлдан Израилийн хүүгүүдтэй ярин тэдэнд ийм хэлэгдэн. Би бол эзэн та нарын бурхан, та нар өөрсдийн амьдарч байсан Египтийн нутагт хийгддэг зүйлсийг хийж болохгүй. Миний та нарыг аваачиж буй Канаан нутагт хийгддэг зүйлсийг та нар хийх ёсгүй. Тэдний ёс заншлуу дотор та нар явах ёсгүй. Та нар миний шүүлтийг хэрэгжүүлэн миний тогтоолыг сахин тэдгээрийн дотор явагдсан. Би бол эзэн та нарын бурхан. Тиймээс та нар миний тогтоол, миний шүүлтийг сахигтун. Тэдгээрийг үйлддэг хүн түүгээр амьдран би бол эзэн. Та нарын хинэнч хурцах гэж өөрийн цусан дөрлөлтөө хүрч үйл болно. Би бол эзэн. Эцгийнхээ бий болох ихтэйгээ хурцж үйл болохгүй. Тэр бол чиний их мөн чи түүнд хайртай байсгүй. Чи эцгийнхээ эхнэртэй хурцж болохгүй. Энэ нь чиний эцгийн болоо. Эгч дүүтэйгээ эцгийн чинь охин бай, эхийн чинь охин бай, чин төрсөн бай, гадна төрсөн бай. Тэднийтэй чи хурцж болохгүй. Ач охинтойгоо эсвэл зээ охинтойгоо чи хурцж болохгүй. Чин тэдний махан бие нь чамаас гарсан юм. Эцэгт чинь төрсэн эцгийн чинь эхнэрийн охин нь чиний эгч дүү болдог учраас үүнтэй чи хурцж болохгүй. Чи аав эгчтэйгээ хурцж болохгүй. Тэр бол чиний эцгийн чинь цусан төрөл юм. Чи нагаз эгчтэйгээ хурцж болохгүй. Тэр бол эхийн чинь цусан төрөл юм. Чи аавынхаа бие болох эхнэртэй хурцж болохгүй. Түүний эхнэрт бүү хайр. Тэр нь чиний аавг бэргэн болоо. Чи мөн бэртэйгээ хурцж болохгүй. Тэр нь чиний хүүгийн чинь эхнэр учраас чи түүнд хавьдаг ёсгүй. Чи бэргэнтэйгээ хурцж болохгүй. Энэ нь түүний Энэ нь чиний ахын бие болдог юм. Чи эмэгтэй болон түүний охин хуйлантай харьцаж болохгүй. Мөн түүний ач охин эсвэл зээ охинтой харьцахын тулд түүнийг бүү ав. Тэдний цусан төрөл бөгөөд энэ жишүүрт явдаг юм. Чи эхнэрийгээ амьд байхад дээр нь нэмэн түүний эгч дүүтэй гэрлэн харьцаж тэднийг өөрсдөгчд болгож болохгүй. Хүн чи эмэгтэйдээ сарын тэмцээх нь үеэр харьцах гэж түүнд бүрч болохгүй. Чи мөн бусдын эхнэртэй харьцаж түүнтэй хамт бузарлагдах ёсгүй. Чи мөн өөрийн уруудыг болгоход өргөхөөр өгч болохгүй. Чи өөрийн бурхны нэрийг бүү хта. Би бол эзэн. Эр хүн эмэгтэйтэй онцгийн адил чи эр хүснэнтэй бүү хүн. Энэ нь жигшүүрт юм. Мөн чи аливаа амьтантай хавтаж түүнтэй хамт бузарлагдаж болохгүй. Аливаа эмэгтэй амьтны өмнө түүнтэй нийлэхээр зогсох ёсгүй. Энэ нь гажуу явдал болоо. Эдгээр зүйлсийн аль нэгээр нь өөрсдөө бүү бузарлагдсан учраас та нарын өмнөөс миний хөө хүнснүүд эдгээр бүх зүйлсээр бузруулсан юм. Уг газар нутаг бузар босноос тиймийн учир би шийдэглийг нь дээр нь авчирсан бөгөөд тэр нутаг оршин суугч та бөөлжин гаргасан. Гэвч та нарын хувьд та нар миний тогтоолууд болон хуулиудыг сахих ёстой бөгөөд уугуул болон та нарын дунд түр амьдарч буй гадаадынхан чидгээр жигшүүлэх зүйлсийн алийг нь хийх ёсгүй.
Учир нь энэ нутагт та нарын дунд амьдарч байсан хүмүүс эдгээр бүх жигшүүрийг хийсэн бөгөөд газар нутаг нь бузар болсон юм. Энэ та нарыг тэр нутгийг бузарлахад тэр нь өмнө чинь байсан үндэснийг бөөлжин гаргасан шигээ та нарыг мөн бөөлжин гаргуулахгүй тулд болоо. Учир нь эдгээр жигшүүрийн аль нэгийг нь хийсэн хэм боловч тийхүү үйлдэгчд нь өөрсдийн ард олны дундаас таслагдах юм. Ингэж та нараас өмнө хийгдэж байсан эдгээр жигшүүрт заншлын аль нэгийг нь та нар эдгээрээр өөрсдийгөө бодлохгүй тулд үл үйлдэн миний шаардлагуудыг сахих ёстой. Би бол эзэн та нарын бурхан гэв. Левит 19 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мосед айлтан Израилийн хүүгүүдийн бүх чуулгантай яран тэдэнд ийм хэлэхдээ та нар ариун байх учир та нарын бурхан эзэн би ариун болоо. Та нар хүн нэг бүр өөрийн их эцгийг хүндхэн миний амралтын өдрийг сахивтун би бол эзэн та нарын бурхан шүтэнүүд рүү бүү хаанд өөрсдөө зориулж цутгамал бурхтыг бүү хийхтун би бол эзэн та нарын бурхан. Эзэн дивийн тахлын өргөлийг өргөхдөө та нар түүнийг өөрсдийгөө хүлээн авахуулахаар өргөхтөн. Энэ нь өргөгдсөн тэр өдрөө болон дараагийн өдөр нь идэгдэх ёстой. Гэвч 3 дахь хоног хүртэл үлдсэн нь галж таагдах ёстой. Тиймээс хэрв энэ нь 3 дахь хоногт идэгдэх аваас тэр нь бузар болоод хүлээн авахдаггүй. Түүнийг эзэн хүн бүр нь өөрийн гин буруу гөрн учир нь тэр эзний ариун зүйлийг хутаасан болоо тэр хүн өөрийн ард олноос таслагдах болно. Та нар газрынхаа ургацыг хураахтаа талбайнхаа өнцөг болгоодыг нь хүртэл хураах ёсгүй. Ургацынхаа гээгдсэн үлдэгдлийг ч цуглуулах ёсгүй. Усан үзмийн талбайнхаа үлдэгдлийг түүлгүй. Усан үзмийн талбайнхаа унсан жимсийг ч бүү цуглуул. Тэдгээрийг та нар ядуу ус болон гадаадынхан зориулан үлдээгтэн. Би бол эзэн та нарын бурхан. Та нар хулгай бүүхийн хуурамчаар бүү үл. Би бие бүү хуур миний нэрээр хуурамчаар тангаснаар өөрийн бурханы нэрийг бүү гутаа. Би бол эзэн өөрийн хөршийг бүү дарал түүнийг бүү дээрэнд хөлсний хүний цалин нь бүхэл шүнжэнгөө өглөө болтол чамд байж болохгүй. Чи дүлий хүнийг бүү хараа, сохор хүний урд өдрүүлэх зүйлийг бүү тавь харин өөрийн бурхныг хүнддэг би бол эзэн. Шүүхтэр шудраг бусаар бүү үл ядуусыг өөгшүүлэхгүй, баячуудад долгионлгүй харин хөршөө шударгаар шүү. Ард олныхоо дунд хов зөөгч мэт бүү яв. Хөршийнхээ амийн эсрэг бүү үл би бол эзэн. Нутгийнхаа залууг зүрхэндээ бүү үзэн яв. Хөршөө шулуухан зэмлэж болох боловч түүнээс болж нүгэл орооцдож болохгүй. Чи өөрийн ард олны хүүгүүдийн эсрэг ус сонзонг бүү ав. Альва зөвслэгч бүү хадгалах харин хөршөө өөрийн адил хайрал би бол эзэн. Та нар миний тогтоолуудыг сахих ёстой. 2 өөр төрлийн малыг хооронд нь бүү хээлтүүл. Тарайн талбайдаа 2 өөр төрлийн үрийг бүү суулгав. 2 төрлийн эдэг хольж хийсэн хувцсыг бүү өмс. Хэрв эрэгтэй хүн нь өөр хүнд эзэмшигдсэн чөлөөлөлтөөгөө боол эмэгтэйтэй махан биеэр ундах хаваас тэдэнд шийтгэл байх юм. Гэхдээ тэд цаазлагдах ёсгүй. Учир нь эмэгтэй чөлөөт бус юм. Эрэгтэй нь хувцсыг өөрийн гмийн төлөөх тахилаар эзэнд хурлын майхны үүдэнд авчирна. Дахиж мөн түүний төлөө гмийн төлөөх тахилын хуцаар үйлцэн нүглийнхэн төлөө эзний өмнө нэвтрүүлэл хийх бөгөөд түүний үйлцэн нүгэл нь уучлагдах болоо. Та нар уг нутагт орон хүнсэнд зориулан бүх төрлийн моддыг тарихдаа тэдгээрийн үр жимсийг цээрлэгдсэн хэмээн тооц. 3 жилийн турш энэ та нарт цээрлэгдэх болоо. Үүнийг идэх ёсгүй. Гэвч 4 дахь жилд нь түүний бүх үр жимс эзэнд магтаалын ариун үргэл болно. 5 дахь жилд нь та нар үр жимсийг идэж болно. Ингэж түүний үр жимсийг та нарт улам нэмэгдүүлнэ. Би бол эзэн та нарын бурхан. Та нар цустай ямар ч юмыг бүү ид, мэрэг төлөв эсвэл ид чи дээр бүү оролт, толгойнхоо хажуугийн санчгийг бүү тойруулан ав, сахлынхаа үзүүрийгч бүү ивд, хөгсдийн төлөө өөрсдийн бие дээр альва хэрчлэлийг бүү хий, өөрсдөө дээр шивээс тэмдэгч бүү хий, би бол эзэн. Өөрийн охиныг янхан болгож түүнийг бүү гутаа тэгснээр нутаг орон садар самуунд унахгүй, муу мухагаар дүүрэхгүй. Та нар миний амралтын өдрийг сахин, миний ариун газрыг хүнддэг. Би бол эзэн. Бөө болон сүнс дуудагчид руу бүү эргэхтэн тэднийг бүү эрж хай тэдгээрээр бузарлагдсан шүү. Би бол эзэн та нарын бурхан. Буурлын өмнө босон зогсож настан дээдлэн өөрийн бурхныг хүндэг. Би бол эзэн. Нутагт чинь харин хүн та нартай хамт амьдрах аваас та нар түүнд муугаар хандах ёсгүй. Та нартай хамт амьдрах харин хүн та нарт дунд чинь уугуул хүн мэт байх ёстой. Чи түүнийг өөрийн адил хайрлал учин та нар Египтийн нутагт харийнхан байсан билээ. Би бол эзэн та нарын бурхан. Жим багтаамж хэмжээг шудраг бусаар бүү шүү. Та нар зөв жинлүү, зөв туухай, зөв эфа, зөв хийнтэй байх ёстой. Би бол та нарыг Египтийн нутгаас гарган авчирсан эзэн та нарын бурхан юм. Ингэж та нар миний бүх тогтоолууд болон миний бүх зарилгуудыг сахин тэдгээрийг хийх тун би бол эзэн гэлээ. Левит 20 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мосед айлтдаг чи мөн Израилийн хүүгүүдэд ийм хэлэх тун. Израилийн хүүгүүдээс буюу эсвэл Израильд төрсөж буй гадныхнаас аливаа хүн нь үр удмаас айл нэгийг нь молиохт өгвөл гацаагүй алуулах ёстой. Нутгийн ард олон түүн рүү чулуудна. Би мөн өөрийн нүрийг тэр хүний эсрэг хандуулж түүнийг ард олонныхон дундаас таслах болно. Учир нь тэр өөрийн үр удмын зармийг нь молиох төгснөөрөө миний ариун газрыг бузарлаж миний ариун нэрийг хутаах юм.
Тэр нутгийн ард олон тэр хүнийг өөрийн үр удмаас аль нэгийг нь молиох төгөхөд нь түүнийг алахгүй үл тоонцорлох аваас би өөрөө өөрийн нүрийг тэр хүн болон түүний гэр бүлийн эсрэг хандуулах болно. Би түүнийг болон түүний араас даган молиохтой садарсан бүхнийг ард олонныхын дундаас таслах болно. Бөө болон сүнс дуудагчид руу эргэснээр тэдэнтэй садарсан хүний хувьд би мөн өөрийн нүрийг тэр хүний эсрэг хандуулан түүнийг ард олонныхын дундаас таслах болно. Тиймийн тул та нар өөрсдийгөө ариусгаж ариун бай. Учир нь би бол эзэн та нарын бурхан, та нар миний тогтоолуудыг сахин тэдгээрийг хийх түг. Би бол та нарыг ариусгах эзэн болоо. Хэрэв өөрийн эцгийг эсвэл эхийг хараах хүн байх аваас тэр нь гарцаагүй өөхөх ёстой. Тэр нь өөрийн эцэг эсвэл өөрийн эхийг хараасан учраас тэр өөрийн зүсийг өөрөө хариуцна. Хэрэв өөр хүний эхнэртэй завхаарсан хүн найзынхаа эхнэртэй завхаарсан нэгэн байх аваас завхаа эр эм хоёр гарцаагүй алуулах ёстой. Хэрэв эцгийнхээ эхнэртэй унтсан хүн байх аваас тэр нь эцгийгээ доромжилсан. Тэд хоёулаа гарцаагүй алуулах ёстой. Тэд өөрсдийн цусыг өөрсдөө хариуцна. Хэрэв бэрдээгээ унтсан хүн байх аваас тэд хоёулаа гарцаагүй алуулах ёстой. Тэд бол гаж явдалтнууд бөгөөд өөрсдийн цусыг өөрсдөө хариуцна. Хэрэв эр хүн эмэгтэйтэй унтсхийн адил эр хүнстэй унтсан байх аваас тэд хоёулаа жигшүүр зүйлийг үйлцсэн бөгөөд тэд гарцаагүй алуулах ёстой. Тэд өөрсдийн цусыг өөрсдөө хариуцна. Хэрэв эмэгтэй болон түүний эхтэй гэрэлсэн хүн байх аваас энэ нь садар самуу явдал бөгөөд та нарын дунд ямар ч садар самууныг байлгахгүй тул тэр хүн болон тэд галж таах ёстой. Хэрэв амьтантай явдаг хүн байх аваас тэр нь гарцаагүй алуулах ёстой. Та нар тэр амьтныг ч мөн алах ёстой. Хэрэв аливаа амьтантай явуулахаар түүнд хүрдэг эмэгтэй байх аваас та нар эмэгтэйг болон тэр амьтныг алах бөгөөд тэд гарцаагүй алуулах ёстой. Тэд өөрсдийн цусыг өөрсдөө хариуцна. Тэр хүн эцгийнхээ эсвэл эхийнхээ охин болох эгч дүүгээ авч ингэснээр түүний нүцгэн биеийг харж тэр эмэгтэйч өөрийнх нүцгэн биеийг харах аваас энэ нь ичгүүр бөгөөд тэд өөрсдийн ард түмний хүүгүүдийн нүднээс таслагдах ёстой. Тэр нь өөрийн эгч дүүг дормжилсан бөгөөд тэр өөрийн гмийг хариуцна. Хэрэв сарын тэмдэгтээ эмэгтэйтэй унтан хурцсан хүн байх аваас тэр нь эмэгтэй гойжлтыг нүцгэлсэн бөгөөд эмэгтэйч өөрийн цусны гойжлтыг ил гаргасан болоо. Тиймээс тэд хоёулаа өөрсдийн ард олонны дундаас таслагдах ёстой. Та нар мөн нагад гэрчтэйгээ эсвэл аав гэрчтэйгээ хурцсан ёсгүй. Ийм нэг нь өөрийн цусны төрлийг хутаасан бөгөөд тэд өөрсдийн гмийг хариуцна. Хэрэв аавынхаа эсвэл нагцынхаа эхнэртэй унтсан хүн байх аваас тэд нахыгаа доромжилсан бөгөөд тэд өөрсдийн нүглийг хариуцна. Тэд үр хүүхэдгүй бүцгэн. Хэрэв ах дүүгийн эхнэрийг авсан хүн байх аваас энэ жигшүүр хэрэг бөгөөд тэр хүн өөрийн ах дүүгээ доромжилсан юм. Тэд үр хүүхэдгүй байх болно. Тиймээс миний та нарыг амьдруулахаар аваачиж буй нутаг нь та нарыг бөөжин гаргахгүй тул та нар миний бүх тогтоолуудыг, миний бүх зарилгуудыг сахин тэдгээрийг хийх ёстой. Түүнээс гадна та нарын өмнөөс миний хөөн гаргах үндэсний ёс заншлуудыг та нар даах ёсгүй. Учир нь тэд эдгээр бүх зүйлсийг хийснээс болж би тэднийг жигшсэн юм. Иймээс би та нарт тэдний нутгийг эзэмших ёстой. Би өөрөө түүнийг та нарт эзэмшүүлэхээр сүү балаар урссан тэр нутгийг өгөх болно хэмээн айлцсан. Би бол та нарыг ард түмнүүдээс тусгаарласан эзэн та нарын бурхан. Тиймийн тул та нар цэвэр болон бузар амьтны хооронд, бузар шуу болон цэврийн хооронд ялгаа гаргах ёстой. Миний та нарын хувьд бузар хэмээн салгасан амьтнаар эсвэл шуугаар эсвэл газар дээр дээгүүр мөлхөгч аливаа зүйлээр та нар өөрсдөө бүү бузарлаа. Ингэж та нар надад ариун хүмүүс байх ёстой. Учир нь эзэн би ариун бөгөөд та нарыг би өөрийнх нь болох гэж бусад үндэстнээс тусад нь тавьсан юм. Бөө болон сүнс дуудагч эрэгтэй эмэгтэй хүн гарцаагүй харуулах ёстой. Тэднийг чулуугаар чулуув. Тэд өөрсдийн цусыг өөрсдөө хариуцна гэв. Левит 21-р үлэг. Тэгээд эзэн Мосед айлдан Аароны хөвгүүд болох тахилч нартай ярин тэдэнд ийм хэлэхдээ хинж өөрийн ард олны дунд өгсөн хүнээр өөрийгөө бодлох ёсгүй. Зөвхөн өөрийн ойрын төлөөд болох эцэг эхийнхээ төлөө, хүү охиныхоо төлөө, ах дүүгийнхээ төлөө, бас хүнтэй суугаагүй онгон эгч дүүгийнхээ төлөө учир нь тэр нөхөргүй. Тэр өөрийгөө бузарлаж болно. Тэр мөн өөрийн ураг барилдсан хамаатнаар өөрийгөө бузарснараа өөрийгөө цээртэй болгох ёсгүй. Тэд толгойн усаа хусалгүй, сахлын үзүүрийг авалгүй, махан биедээ альва хэрчлэг хийх ёсгүй. Тэд өөрсдийн бурханд ариун байж өөрсдийн бурхны нэрийг гутаах ёсгүй. Учир нь тэд өөрсдийн бурхны талах тахилуудыг эзэн галаар өргөдөг учраас тэд ариун байх ёстой. Тэд садар самуунаар бутаагдсан эмэгтэйдээ эсвэл нөхрөөсөө салсан эмэгтэйдээ сууж болохгүй учраас тэр өөрийн бурханд ариун болоо. Тиймээс тул тэр та нарын бурхны талахыг өргөдөг учраас та нар түүнийг ариусгах ёстой. Тэр нь та нарын хувьд ариун болох ёстой. Учир нь та нарыг ариусгадаг эзэн би ариун юм. Бас хэрвээ альва тахилчийн охин садарснаар өөрийгөө утаах аваас тэрний эцгийгээ утаах бөгөөд галж таних ёстой. Ах トゥ нар дотроо тослогооны толгой дээр нь асгагдсан тахилчийн хувцсыг өмсөг ариусгагдсан тэрүүн тахилч нь өөрийн толгойг ил гаргах ёсгүй, хувцас авах ёсгүй, альва өгсөн хүнд ойртох ёсгүй.
өөрийн эцэгхийн төлөө ч өөрийгөө бузруулах хүсэхгүй, тэрээр ариун газраас гадагш гарах хүсэхгүй, өөрийн бурхны ариун газрыг бутаах хүсэхгүй. Учир нь түүний бурхны тосгооны тосны ариусгал нь түүний дээр байгаа болоо. Би бол эзэн. Тэр ихнэрээ онгон байдлаар наваг билвсэн ихнэр эсвэл салсан эмэгтэйтэй эсвэл садар самуунаар хутаагдсан нэгнийг тэр авч болохгүй. Харин тэр өөрийн ард түмний онгон охинтой гэрэлэх ёстой. Энэ нь ард түмний дунд өөрийн үр удмыг бутаахгүй тулд юм. Учир нь би бол түүнийг ариусгадаг эзэн болоо гэж тэгээд эзэн Мосед айлдан Ааронтой ярин ийм хэл: үеийн үед чиний үр удмыг согоо гажигтай нэг ч хүн бурхны талхыг өгөхөөр ойртох ёсгүй. Согоо гажигтай нэг ч хүн ойртох ёсгүй. Үүнд сохор эсвэл донглон эсвэл зэрэмдэг царайтай хүн эсвэл гажсан мөчтэй аливаа нэгэн эсвэл хугарсан хөлтэй буюу хугарсан гартай хүн эсвэл бүхтэр эсвэл одоо эсвэл солир эсвэл маажуртай эсвэл яртай эсвэл бицэрсэн төмсгтэй хүн багтана. Дахилж Аароны үр удмын дундаас согоо гажигтай нэг ч хүн эзэнд галаар өргөх дахиулыг өргөхөөр ойртож ирэх ёсгүй. Тэр нь согоо гажигтай бол бурхны талхыг өргөхөөр ойртон ирэх ёсгүй. Тэр нь өөрийн бурхны талхнаас хамгийн ариун болон ариуны алийг нь идэж болох боловч миний ариун газрыг бутаахгүй тул тэрээр согоо гажигтай улмаас хөшгөний дотор руу оролгүй дахин ширээнд ойртох ёсгүй. Учир нь би бол тэднийг ариусгадаг эзэн болоо гэлээ. Тиймээс Мосе Ааронтой болон түүний хүүгүүдтэй Израилийн бүх хүүгүүдтэй ярив. Левит 22 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мосетэй ярин айлдаж миний ариун нэрийг гутаахгүй тул Израилийн хүүгүүдийн надад зориулсан ариун үргэлт нягур хандахыг Аарон болон түүний хүүгүүд хэлэгдэн. Би бол эзэн. Эзэн хэлэгдэн. Хэрв үеийн үед чиний бүх үр удмын хэн нэг нь бузарсан байхдаа эзэн зориулсан Израилийн хүүгүүдийн ариун үргэлт ойртох хаваас тэр хүн миний өмнөөс таслагдах болно. Би бол эзэн Аароны үр удмаас арсны халдвар төвчтэй эсвэл хойч төстэй хүн цэвэр болохоос нааш ариун үргэлтээс идэж болохгүй. Хэрв хэн нэг нь үүрээр бузарсан аливаа зүйл бүр хаваас эсвэл тэр үрийн шигэн гаргасан хүн байх хаваас эсвэл хэрв өөрөө түүгээр бузартах аливаа мөлхөж зүйл бүр эсвэл өөрөө түүгээр бузартах аливаа хүрсэн хүн байх хаваас ямар бузрын хамаагүй ийм аливаа зүйл хүрсэн хүнийг үдэж болтол бузарсан бөгөөд өөрийн биеийг тусан болохоос нааш ариун үргэлтээс идэж болохгүй. Харин нар жаргахад тэр хүн цэвэр болох бөгөөд үүний дараа тэр ариун үргэлтээс идэж болно. Учир нь энэ бол түүний хоол болоо. Тэр нь үгсэн амьтан эсвэл тасчулсан сэг идэж түүгээр бузартах ёсгүй. Би бол эзэн. Тиймийн тулд тэд миний зарилгаас шалтгаалсан нүхлийг өрөхгүй тул зарилгыг гутааснаас болохгүй тул үүнийг сахих ёстой. Би бол тэднийг ариусгадаг эзэн болоо. Ямар ч гадаадын хүн ариун үргэлийг идэх ёсгүй. Дахилчийн төр суугч эсвэл хүсний хүн ариун үргэлээс идэж болохгүй. Гэвч хэрв дахилж өөрийн мөнгөөр өөрийн өмч болгон боол худалдан авах хаваас тэр нь түүнээс идэж болох бөгөөд түүний гэрт дүрхсэн түүний хүнснээс идэж болох болоо. Хэрв дахилчийн охин нь харийн хүнтэй гэрлэг аваас өргөхийн хуваас идэж болохгүй. Гэвч хэрв дахилчийн охин нь бэлэвсрэх эсвэл нөхрөөсөө салах ба үр хүүхэдгүй өөрийн залуу үеийн шиг эцгийнхээ гэрт эргэн ирэх аваас тэр нь эцгийнхээ хүнснээс идэнэ. Харин ямар ч харийн хүн түүнээс идэх ёсгүй. Гэвч хэрв хүн ариун үргэлээ сансргүйгээр идэх аваас түүн дээр түүний 5-1 нэмэн уг ариун үргэлийг дахиж өгнө. Тэд эзэнд өргөж буй Израилийн хүүгүүдийн ариун үргэлийг бутаах ёсгүй. Ингэж тэдний ариун үргэлийг эзнээр дэмийн төлөг шийтгэлийг тэдэнд өргүүлэхэд хүргэх юм. Учир нь би бол тэднийг ариусгадаг эзэн болоо гэлээ. Тэгээд эзэн Мосед айлдан Аарон болон түүний хүүгүүд Израилийн бүх хүүгүүдтэй ярин тэдэнд ийм хэлсэн: Израилийн гэрийн аливаа хүн эсвэл Израиль дахь гадаадын хүн эзэнд өргөлийг авчихдаа бидний шатаас дахил болгон өгч буй өргөн тангаргч бай, сайн дурагч бай. Та нар хүлээн авахын тулд энэ үгээс хонноос эсвэл ямааны согоохгүй ирэх хүснийг байх ёстой. Согоогтой аливаа зүйлийг та нар өргөх ёсгүй юу гэвэл тэр нь та нарын өмнөөс хүлээн авахдаггүй болно. Хүн тусгай тангаргийг биелүүлэхээр эсвэл сайн дурын өргөл зориулан эзэн ивийн дахлын өргөлийг бод эсвэл бог малын сүргээс өргөх тохиолдолд тэр нь хүлээн авахдагын тулд өөгүй төгс байх ёстой. Түүнд ямар ч согог байх ёсгүй. Сохор эсвэл хугарсан эсвэл зэрэмдэг эсвэл урсах шаргатай эсвэл хамуутай эсвэл явтай малыг та нар эзэнд өргөх ёсгүй. Тэдгээрээр та дахин ширээн дээр эзэнд галаар өргөх дахлыгч бүхий. Та нар том эсвэл жижиг эрхтэнтэй өвөр хургыг сайн дурын өргөлөөр өргөж болох боловч тангаргийн төлөө энэ хүлээн авахдахгүй болно. Бас гэмтсэн эсвэл бицэрсэн эсвэл урагдсан эсвэл тасдуулсан төмсгтэй аливаа малыг эзэнд бүүр. Үүнийг нутагтаа бүхий хар хүний гараас аливаа малыг дахиж зориулан өөрсдийн бурхны талах болгон хүлээн авах ёсгүй. Учир нь тэд гажууд сонгогтой тул та нарын өмнөөс хүлээн авахгүй болно гэв. Тэгээд эзэн Мосед айлдан өхөр хон ямаа төрөөд ихтэйгээ 7 хоног байх ёстой. 8 дахь өдрөөс энэ нь эзэн галаар өргөлийн дахил болгон хүлээн авах болно. Харин өхрийгч бай, хоногч бай түүнийг болгон нялтуулыг нэг өдөр нядлах ёсгүй. Та нар эзэн талхлын дахлыг өргөхдөө өөрсдөө хүлээн авах та түүнийг өргөх ёстой.
Энэ нь тэр өдрөө идэгдэх бөгөөд өглөө болтол түүнээс юу ч та нарыг илтгэхгүй. Би бол эзэн. Тиймээс та нар миний тушаалуудыг сэхэн өгвөл би бол эзэн. Та нар миний ариун нэрийг буухтаа харин би Израилийн хүүгүүдийн дотор ариун тооцогдох ёстой. Би бол та нарыг ариусгадаг эзэн бөгөөд та нарын бурхан байхын тулд та нарыг Египтийн нутгаас гарган авчирсан би бол эзэн гэв. Левит 23-р бүлэг эзэн дахин Мосед айлдан Израилийн хүүгүүдтэй ярин тэдэнд ийм хэлэхдээ ариун цугларлууд хэмээн та нарын зарлах эзний товсон уюул болох миний товсон уюуд нэгдгээр болоод 6 өдрийн туршид ажил хийж болох боловч 7 дахь өдөр нь бүрэн амрах амралтын өдөр байх болоо. Энэ өдөр ариун цугларлалт болдог. Та нарын ямар ч ажлыг хийх ёсгүй. Энэ та нарын бүх амьдрах газруудад чинь эзний амралтын өдөр юм. Эзний товсон уюул болох ариун цугларлтууд нь эдгээр юм. Томлогдсон уюудад нь та нар зарлах ёстой. Эхний сард уг сарын 14-ний өдөр өчийн бүрийгээр эзний дээгүүр өнгөрөх баяр болдог. Тэгээд тэр сарын 15-ны өдөр эзэн эсгээгүй талхны баяр болдог бөгөөд 7 хоногийн турш та нар эсгээгүй талах гээд эхний өдөр нь та нар ариун цугларлалтай байх бөгөөд аливаа хүчээр ажлыг бүү хийх юм. Харин 7 хоногийн турш та нар эзэнд галаар өргөх өргөлийг өргөх ёстой. 7 дахь өдөр нь ариун цугларлалтай бөгөөд та нар аливаа хүчээр ажлыг бүү хийх юм гэв. Тэгээд эзэн Мосед айлдан Израилийн хүүгүүдтэй ярин тэдэнд хэлэхдээ миний та нарт өгөх гэж буй нутагт орж ургацыг нь хураахтаа та нар ургацынхаа анхны үр жимсний багцыг тахилчид авчирдаг. Та нар хүлээн авахдахын тулд тэрээр уг багцыг эзний өмнө даллана. Амралтын өдрийн дараагийн өдөр тахилч түүнийг даллана. Та нар уг багцыг даллах өдөртөө цогоогүй эр хурвыг шатаалт дахлаар эзэнд өргөхтөн. Үүний эдэн өргөл нь тостой холсон эфагийн 12 сайн гурил байх бөгөөд тайвшруулах тааламжид үнэрт зориулан эзэнд галаар өргөл болох юм. Энэ нь түүний ундаан өргөл болох хийний 4-1 дарстай хамт байх юм. Тэр өдрийг хүртэл өөрсдийн бурхныхаа тахлыг авчрах хүртэл та нар талахыг ч хуурсан болон шинэ үр тариагч бүү идэгтэн. Энэ нь үеийн үед амьдрах бүх газарт ч өдрөөр үржлэх тогтоол байх ёстой. Амралтын өдрийн дараах өдрөөс даллах өргөлийн багцыг авчирсан тэр өдрөөсөө та нар бас 7 хоногийг тоол. 7 дахь амралтын өдрийн дараах өдрийг хүртэл та нар 50 хоногийг тоолох бөгөөд тэгээд та нар эзэнд шинэ эдийн өргөлийг авчир. Амьдрах газраас та нар даллах өргөлд зориулан эфагийн 12-оор хийгдсэн 2 талхыг авчрах болно. Тэдгээр нь эзэнд анхны үр жимс болгон хөрөнгөтэй жигнэгдсэн сайн гурлын байх ёстой. Талхтай хамт та нар согоггүй 7 эр хургыг мөн бод малын сүргээс нэг бухыг болон 2 хуцыг авчир. Тэдгээр нь эдийн өргөл ундаан өргөлийн хамт эзэнд шатаалт тахил болно. Энэ нь эзэнд тайвшруулах тааламжид үнэртэй галаар өргөл болно. Та нар мөн нэг ухныг нүглийн төлөв тахилд 2 эр хургийг эвийн тахилд өргөхтөн. Тахилч тэгээд тэдгээрийг анхны үр жимсний талхтай 2 хурганы хамт эзний өмнө даллах өргөл болгон даллана. Тэдгээр нь тахилчийн төлөө эзэнд ариун байх ёстой. Тэр өдрөө та нар ариун цугларлалтыг зарлах ёстой. Та нар аливаа хүчээр ажлыг бүү хийхдээ энэ нь үеийн үед амьдрах бүх газарт шин өлөн үргэлжлэх тогтоол байх ёстой. Түүнээс гадна та нар газрынхаа ургацыг хураахтаа талбайнхаа өнцөг булангуудыг нь хүртэл хураах ёсгүй. Ургацынхаа дээгдсэн үлдэгдлийг цуглуулах ёсгүй. Тэдгээр нь та нар ядуус гадаадынханд үлдээх ёстой. Би бол эзэн та нарын бурхан гэлээ. Дахин эзэн Мосед айлдан Израилийн хүүгүүд хэлэхдээ 7 дугаар сард уг сарын 1-нд та нарт хүрээний үлээлтээр сануулгах амралтын өдөр ариун цугларлалт байх болно. Та нар аливаа хүчээр ажлыг хийхгүй харин эзэн галаар өргөл авчирсан гэлээ. Эзэн Мосед айлдан энэ 7 дахь сарын яг 10-ны өдөрт эвлэрүүлэхийн өдөр байх юм. Энэ нь та нарт ариун цугларлалт болох бөгөөд та нар өөрсдийн сэтгэлд гаруу болгон эзэн галаар өргөлийг авчирсан. Энэ өдөр та нар ямар ч ажлыг бүү хийх учир нь энэ бол өмнөөс чинь та нарын бурхан эзний өмнө эвлэрүүлэхийн өдөр билээ. Хэрэг энэ өдөр өөрийгөө даруу болгоогүй аливаа хүн байх аваас тэр нь өөрийн ард олноос таслагдах юм. Энэ өдөр аливаа ажлыг хийсэн хүний тухайд гэвэл тэр хүнийг би ард олны дундаас тусдах болно. Та нар огт ажиллах ёсгүй. Энэ нь бүх амьдрах газарт чинь үеийн үед өлрөн үргэлжлэх тогтоол байх ёстой. Энэ нь та нарын хувьд бүрэн амралтын өдөр болох бөгөөд та нар өөрсдийн сэтгэлийг даруу болгох ёстой. Сарын 9-ний орой үдэш хүртэл та нар амралтын өдрийг сахих юм гэв. Дахин эзэн Мосед айлдан Израилийн хүүгүүдэд хэлэхдээ энэ 7 дахь сарын 15-нд майхан баяр нь 7 хоногийн турш эзэн байх ёстой. Эхний өдөр ариун цугларлалт болох бөгөөд та нар аливаа төрлийн хүчээр ажлыг бүү хийхдээ 7 хоногийн турш та нар эзэн галаар өргөлийг авчир. 8 дахь өдөр ариун цугларлалтай бөгөөд эзэн галаар өргөлийг авчир. Энэ нь чуулган болоо. Та нар ямар ч хүчээр ажлыг хийх ёсгүй. Эдгээр нь та нарын ариун цугларлалт хэмээн зарлах тусын өдрийн шаардлагатай шатаалт тахлууд эдийн тахлууд ундаан өглөөд буюу эзэн галаар өргөлүүдийг авчрах эзний томсон уюуд болоо. Эдгээр нь эзний амралтын өдрүүдээс гадна та нарын бэлгүүдээс гадна та нарын бүх тангаргийн болон сайн дурын эзэн өргөлүүдээс гадна байх юм.
газрын ургацыг хураагаад 7 дахь сарын 15-ны өдөр та нар эзний баярыг 7 хоногоор тэмдэглэл. Эхний өдөрт амралтын өдөр, 8 дахь өдөрт амралтын өдөр болно. Эхний өдөр та нар өөрсдөө гоё модны навч, далдуу модны мөчир, навчит модны гишүү, голын бургасыг авч 7 хоногоор өөрсдийн бурхан эзний өмнө баясгатун. Ингэж та нар үүнийг баяр болгон жилд 7 хоногоор тэмдэглэгтэн. Энэ үеийн үед улиран үргэлжлэх тогтоол байх ёстой. Үүнийг та нар 7 дахь сард тэмдэглэх болно. Та нар майхнуудад 7 хоногоор амьдрна. Израиль дахь бүх уугуул төрөсн майхнуудад амьдрна. Ингэснээр Израилийн хүүгүүд би Египтийн нутгаас гарган авчлахдаа тэднийг би майхнуудад амьдруулсныг танай үүсэд мэдэх юм. Би бол эзэн. Та нарын бурхан гэв. Тиймээс Мосе Израилийн хүүгүүдэд эзний тулсан үеүүдийг тунхаглав. Левит 24-р бүлэг. Тэгээд эзэн Мосед айлдаг Израилийн хүүгүүдэд дэмлүүх байн гасаалтай байлгахын тулд цогсон чидуунаас цэвэр цосыг гэрэлтүүлэх зориулан чамд авчрахыг тушаагдав. Түүний хурлын майхны дотор гэрчлэлийн хөшигний гадна Аарон үдшээс өглөө хүртэл эзний өмнө байн ёсоор нь байлгах ёстой. Энэ үеийн үед улиран үргэлжлэх тогтоол байх болоо. Дэнлүүнүүдийг тэрээр дэнлүүний шижир алтан суурин дээр ёсоор нь эзний өмнө байнга байлгах ёстой. Тэгээд тэр сайн гурилыг авч түүгээр 12 боовыг жигнэх бөгөөд боов тус бүр Ефагийн 12 байх болоо. Тэдгээрийг эзний өмнө шижир алтан ширээн дээр 2 игнэ болгон нэг игнэнд нь 6 тавих болоо. Эзэн галаар өргөх өргөл болох дурсгалын хувь болгохын тулд игнэ бүр дээр талханд зориулсан цэвэр бүгдийг тавигтун. Амралтын өдөр бүр тэр түүнийг эзний өмнө ёсоор нь байрлуулах болоо. Энэ Израилийн хүүгүүдэд мөнхийн гэрээ болно. Энэ нь Аарон болон түүний хүүгүүдэд зориулагдах бөгөөд тэд түүнийг ариун газарт идэх болоо. Учир нь энэ нь эзний галаар өргөх өргөлүүдээс түүний мөнхийн хувьас түүнд хамгийн ариун юм гэлээ. Израиль эмэгтэй хүү Израилийн хүүгүүдийн дунд гарч ирэв. Түүний эцэг нь Египт хүн байлаа. Хооронд Израиль эмэгтэй хүү болон Израиль эр бие биетэйгээ модалцов. Израиль эмэгтэй хүн эзний нэрийг доромжлон харав. Тиймээс тэд түүнийг Мосе руу аваачлаа. Түүний эхийн нэрийг Шиломит гэх бөгөөд тэр эмэгтэй Даан овгийн Дибрийн охин байлаа. Тэд эзний тушаалыг өөрсдөө тодорхой болох хүртэл түүнийг хорионд байлгав. Тэгтэл эзэн Мосед айлдаг. Хараас нь нэгнийг хоорондын гадна авчрагтун. Түүнийг сонссон бүхэн түүний толгой дээр гараа тавигтун. Тэгээд бүх цуглаан түүн рүү чулууд. Чи Израилийн хүүгүүдэд хэлж яригтун. Хэрв хэн нэг нь өөрийн бурхныг харах аваас тэр өөрийн нүглийг өөрөх болно. Түүнээс гадна эзний нэрийг доромжлох нэг нь гарцаагүй алуулах ёстой. Бүх цуглаан түүнийг заавал чулуугаар чулуудах ёстой. Уугуул хүнтэй адил гадаадын хүн мөн эзний нэрийг доромжлох аваас тэр нь алуулах ёстой. Хэрв хүн альва хүмүүн төрлөختний амийг хороох аваас тэр нь гарцаагүй алуулах ёстой. Амьтны амийг хороосон нэг нь амийг амиар нөхөн төлөх болоо. Хэрв хүн өөрийн хөршийг гэмтэх аваас өөрийнх нь үлдсэнчлэн өөрт нь үлдэгдэнэ. Хугаралтыг хугаралтаар, нүдийг нүдээр, шүдийг шүдээр хүнийг гэмтээсэн дагуу түүнд мөн түнчлэн учрах болоо. Амьтныг алсан хүн түүнийгээ ингэж нөхөн төлөх бөгөөд харин хүнийг алсан нэг нь алуулах ёстой. Нэг л шүүл та нарт байх бөгөөд энэ нь гадныханд уугуул нутгийнхантай адил зориулагдах болоо. Учир нь би бол эзэн та нарын бурхан гэв. Тэгээд Мосе Израилийн хүүгүүдтэй ярин тэд хараасан хүнийг хоорондын гадна аваачин түүнээр чулуу шидлв. Ингэж Израилийн хүүгүүд эзний Мосе тушаасан ёсоор хийв. Левит 25 дахь бүлэг. Тэгээд эзэн Мосед Синай уулан дээр ярин айлахдаа Израилийн хүүгүүдтэй ярин тэдэнд